Монгол улсын иргэн бүр хуулийн өмнө адил тэгш эрхтэй хэмээн үндсэн хуулинд заасан нь бий. Иргэн хүн эдлэх эрхтэй, эрхээ хамгаалуулах газартай байна гэдэг ардчилсан улсын хамгийн том ололт яах аргагүй мөн. Хүний эрх зөрчигдөж байна. Эсвэл эрх нь хангагдсан байгаа талаар олон мэдээлэл сонсогдсон ч амьдрал дээр хэн хэний эрхийг яаж зөрчөөд хэн хохироод байгаа талаар тодорхой баримтыг тэр өөр дэлгээд байдаггүй лээ. Хэний ч эрх ямар ч үед зөрчигдөж мэдэх учраас бид Монгол улсын хүний эрхийн үндэсний комисстой хамтран дараах баримтыг дэлгэж байна. Энэ бол бодит болсон явдал бөгөөд хэрвээ танд ийм явдал тохиолдвол эрхээ хэрхэн хамгаалуулах тухайд бид мэдээлэл өгөхийг зорилоо. Би улам муудад 2010 онд 4 сарын 1-нд ээжийнхэн үе таньж ирсэн тийм эмгийг ламбарданд тавьж шаардлагатай мөнгөний авахар гэрээс гарсан. Тэгээд сонгон хараханд дүүрэгдэх 5 шард барилдаа тийм цэлмэг хөдөлгөөний төвд байх ламбарданд өөрийн иргэний өмнөх эмгээ өгч тавих гэсэн боловч Сайн авч алтай эмэг авах уу? Сайн аа. Мэдээ хэдийг авах юм? 250. За минь төр санаа хүлээгээд байж байна. Байна уу? Сонгон харахын дургийн цагтаагийн хэлсэн мөн үү? 5 шарын эцсийн бодол дээр байлдаг нь ламбарданд урд нь хуурамч үнэт зүйлээ тавьж исэн эмэгтэй хүрээд ирч гисэн байх шиг байна. Яг одоо хүрээд ирэх үү? За. Намайг гисгийн цагдаа дээрээс ламбардны хийсэн цэцэг маа болон мөн өөр нэг цагдаа сонгон харахын дүүргийн цагдаа руу авч явсан. Тэгээд би гисгийн цагдаа дээр болон дүүргийн цагдаа дээр очиод би долгор сон гэдэг хүн танихгүй мэдэхгүй та нар намайг ор үндэсгүй юм дээр гүтгэж जैन би ах иш нарыгээ дуудаад мөн гэрийнхнийгээ дуудаад эмгээ үнэн бүний тоноо олоод ёо миний эмэг хуурамч биш миний иргэнлийн үнэл хуурамч биш гэдгийг будаа дараа хэлсэн боловч миний үгийг тоогоогүй миний хэлсэн бүгдийг няцааж намайг дуурах хэрэг өгөөгүй бас. Монгол улсын хүний эрхийн комист эргэн эсийн гаргасан өргөдлөөс төрийн цагдаа миний иргэний үнэмлэхийг үзэж өөр хүнийхтэй харьцуулснаа шал өөр байна. Скайнердсан иргэний үнэмлэх байна гэж хэлсэн. Намайг шуудал долгор суран гэгчин чи мөн байна гэж тулгсан. Би цэнгэл гэгч цагдаад бичиг баримт болон эмгээ хуурамч бишээ гэж удаа дараалан хэлсэн боловч үл тоон намайг шууд баривчилсан. Гэмт хэрэгт буруу утгадж байгаа хэн боловч өмгөөлөх бүх боломжоор хангагдсан нээлттэй шүүх хурлаар гэм буруутайг нь хуулийн дагуу тогтоох хүртэл гэм буруугүй гэж тооцогдох хэрэгтэй. 2010 оны 11 сард хүний эрхийн үндэсний комиссд хандаж Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын харьяат иргэн эсээс гомдол ирүүлсэн. За гомдолд бол иргэн эсийн Монгол улсын үндсэн хууль заасан халдшгүй байх эрх зөрчигдсөн. Өөрөөр хэлбэл хилсээр хийгээгүй одоо эрүүгийн гэмт хэрэгт холбогдсон шалгагдаж тэгээд эрх хэрэгжүүлээ хохирсон эрх хэрэгжүүлээ зөрчигдсөн гэсэн гомдол ирүүлсэн. За ингээд одоо нэгэсэндээ энэ гомдлыг шалгаж өгнө үү? Ингээ миний зөрчигдсөн эрхийг сэргээж өгнө үү гэсэн гомдлоосаа. За тэгээд гомдлын дагуу гомдлыг хүлээж аваад холбогдох ажиллагааг хийж шалгасан. За тэгэхээр ажиллагаагаар бол гомдолд орсон асуудал ерөөхдөө тогтоогдсон. Өөрөөр хэлбэл ямар асуудалсан бэ гэхээр сонгон хайрхан дүүргийн нутаг дэвсгэрт иргэн эс бол тухайн үед төр оршин сууж амьдарч исэн. Энэ үед бол ламбарданд одоо барьцаалан зээлдүүлэх газар үйлчлүүлэхээр өөрийн эзэмш өөрийн өмчлөлийн одоо ийм алтан эмгийг бол барьцаанд тавьж
үйлчлэхээр ортол тухайн ломбардныхны эзэн бол энэ одоо урд өмнө манай ломбардыг залилж гарч исэн долгор сүрэмлэгч эмэгтэй байна гэж хэлэн яг эндүрсэн байсан байх. Ер нь бол ийм маягтайгаар бол цагдаагийн байгууллагад хандсанаар за сонгон хайрхан дүүргийн цагдаагийн хэлтсийн мөрдөн байцаах тасгаас бол тухайн иргэний тухайн үйлдэл дээр шалгалт явуулж эрүүл хуулийн 148-ийн 2 гэдэг зүйл ангаар залилангийн эмт хэрэгттэй холбогдуулан иргэн хэсийг бол 2010 оны 4 сарын 1-ний өдөр баривчилж хойшлошгүй ажиллагаар баривчлаад 4 сарын 2-ны өдрөөс бол цагдсан харах захирамж гаргаж ганц удагт бол одоо өөр хэлбэл шүүгэн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын 461 дугаар анги буюу цагдаа орох төвд бол 10 гаруй хоног цагдаа харсан байдаг. Сэжигтнийг цагдсан хорих тухай эрүүгийн тоод дугаартай хэргийн сэжигтэн шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын харьяа цагдсан хорих тэг 461 дугаар ангид 2010 оны 4 дугаар сарын 2-ны өдрөөс эхлэн сэжигтнэр 13 хоног цагдсан хорьсугай. Намайг ганц удаатай хахад 6 хоногийн дараа мөн сонгон хайрхан дүүргийн хэсгээр авчирч тийм тайлбар авч байцаалтаа авсан. Тэгэхэд би миний бие муу баг явж чадахгүй, гарын өсгч зурж чадахгүй байхад би гэр орнолгоо хэлий намайг ята би юм тариа авъя гэхэд хошууч бат очир зөвшөөрөөгүй. Тэгээд мөн 6 хоногийн дараа нөө сонгон хайрхан дүүрээр очиж байцаачаад ганц удаа тавьж орсон. Тэгээд би ганц удаагийн намайг 4 сарын 1-нд очиод гарсан ээлжинд гарсан эмч сувилагч нарт бас баярлж байсан. Миний амийг аварсан. Ахиж би ганц удаагийн дээр 72-т дахиад нэг л хонсон бол үхчих магадгүй байсан. Тэгээд урд нь би муутаж байсан. Муутай байсан. Тэгээд тэнд очиж ахин өвчр маань сэтэрч тэр шоронгийн өмхий чихтэй мөн хулган огт нь гүйсэн хүйтэн суугч газар байхгүй модон шалтай тийм хоо газар очиод миний бие улам муудаж байсан. Тэгээд эмнэлэгт нь миний өвчнөд шаардлагатай им тариа байдгүй юм байлээ. Тэгээд ер нь хууль шүүхийн байгууллагын бол ажлаа өндөр түвшинд үнэн бодиттойгоор хийх ёстой гэж миний хувьд боддог. Тэгээд одоо бол хууль цагдаагийн байгууллагын гэрхийн сэтгэл хөдлөлөөр хүний эрхийг маш бүдүүлгээр зөрчиж байгаа олон тийм жишээнүүд байдаг баг. Тэрний нэг бодит жишээ би болсон. Гэмт хэрэгт буруу утгагдж байгаа хэн боловч өмгөөлөх бүх боломжоор хангагдсан нээлттэй шүүх хурлаар гэм буруутайг нь хуулийн дагуу тогтоох хүртэл гэм буруугүй гэж тооцогдох хэрэгтэй. Хүний хэрэг холбогдуулна одоо сэжнэр шалгаснаас 14 өндөр одоо хэргийн анхны хугацаа бол байдаг. Хэргийнхэн төрлөөр аваас одоо хүнд, онц хүнд, хүндэтгэр хэрэгүүдээс хамаарч хэргийн хугацааг сонгодог. Тэгэхээр энэ хэрэгээс шалгаж авах хугацаанд тухайн хүмүүсийн одоо бичвэрийн мөрдөн одоо аль бие усны цагааг тийм ээ гэдгийг холбогдох одоо мэргэжлийн байгууллагууд нь хүсэл гаргаад тухайн мэргэжлийн байгууллагын өнгөлтэй байгаа энэ бол аль бие усны бичвэр байна гэдэг нь бол гаргаж өгдөг. Алт мөнгө эдлэг мөн мэргэжлийн шинжээчд одоо мөрдөн тухайн хэрэг үрдэж мөрдөн байцаач маань шинжилгээ хийх тогтоол гаргадаг. Тэгэхээр энэ тухайн алт эдлийн зөвлөмдөг хэдэн сарцтай байна, хуурамч байна уу гэдгийг нь бол бодлого агуулгын шинжээчдийн томилтон болдог. Шинжээч маань тухайн авсны дараа одоо тухайн хэрэг шалгагдаж явах хугацаанд дотор дүгнэлтийг хариу гаргаж өгөх ёстой. За Монгол улсын үндсэн хууль зааснаар Монгол улсын иргэн алдшгүй чөлөөтэй байх хэрэгтэй. За энэ бол одоо хүний одоо хамгийн ариун нандин нэг эрхийн нэг хэсэг байгаа. За хүн ер нь баянч бай, ядууч бай, ажилтайч бай, ажилгүйч бай. Эрх чөлөөтэй байх ёстой. За хууль заасан үндсэл журмаас гадуур хэнийг ч одоо дур мэдэн нэгжих, баривчлах, мөрдөн мөшгөх, хорих, эрх чөлөөг нь хязгаарлах ёсгүй.
Тэгэхээр энэ эрхийн хэрэгжилтийн гол асуудал бол одоо манай хууль хүчний байгууллагуудад яригддаг, цагдаа, прокурор, шүүхтэр яригддаг ийм асуудал. За энэ тохиолдол бол энэ Монгол улсын үндсэн хууль заасан хүний хандшгүй чөлөөтэй байх хэрэгийг зөрчиж байгаа юм асуудал. За хуульд хүний эрх хэрэгжүүлэлд халдах асуудлыг бол эрүүгийн байцаан шийдэх хуулиар зохицуулдаг байгаа. За эрүүгийн байцаан шийдэх хуулиар зохицуулахдаа бол тодорхой үндэслэл журмыг бол нэрвчлэн зохицуулсан байдаг. Тэгэхээр энэ тохиолдолд бол хууль заасан үндэслэл байгаагүй. Өөрөөр хэлбэл энэ тухайн хүн гэмт хэрэг үйлдсэн гэх одоо хангалттай үндэслэл баримт байхгүй байхад нь бол эрх чөлөөг нь хязгаарлаж, баривчилж, хорж, мөрдөн мөшгөж гохироосны бол ийм тод жишээ байгаа. За энэ мэтэр бол манайд өнөөдөр бол эрүүгийн байцаан шийдэх хуулийг зөрчиж, хэлсээр одоо мөрдөж, мөшгөдөг, хордог, цагддаг ийм тохиолдлууд бол бас гарсаар байна. За шүүхийн статистик мэдээнээс харахад бол сүүлийн 3 жилд 858 хүний хэргийг анхан шатны шүүхтэр одоо хэрэгсэхгүй болгоод цагаатгсан байна. За үүний бол одоо 224 хүн толбогдох хэргийг бол 2010 онд бол анхан шатны шүүхүүдээс хэрэгсэхгүй болгоод цагаатгсан байна. За энэ бол тав баримт бол гин буруугүй хүнийг одоо бас хэлс хэрэгт одоо мөрдөн мөшгөдөг, ял төлөвлөдөг, шүүхээр шийдвэрлэх гэж одоо шүүхэд эрүүлдэг ийм зөрчлийг бол харуулж байгаа тодорхой баримтууд. Хууль зааснаар бол тодорхой үндэслэл журам гэсэн ийм хоёр шалгууруудыг тавьж байгаа. Тэгэхээр үндэслэл гэдэг нь бол тодорхой гэмт хэрэг үйлдсэн одоо нотлогдсон тодорхой баримттай байхыг одоо шаарддаг. За хоёрдугаарт нь бол тухайн хүний эрх хэрэгжүүлэлд алдаж нэгжих баривчлах одоо ял шийдэхдээ бол энэ эрүүгийн байцаан шийдэх хууль заасан журмыг бол гатуу баримтлахыг шаарддаг байгаа. Тэгэхээр энэ хоёр одоо шалгуурыг одоо хууль заасны дагуу бүрэн биелүүлж ээж энэ хүний эрхийг хангах, халдшгүй чөлөөтэй байх эрхийг хангах энэ асуудал бол шийдэгддэг. За ийм зөрчил гарсан тохиолдолд бол тухайн иргэд, хохирсон иргэд хуулийн байгууллагад хүний эрхийг хангах, хамгаалах байгууллагад тэр тусмаа хүний эрхийн үндэсний комиссд хандах эрх нь бол одоо чөлөөтэй байдаг. За ингэж гохирсон иргэд маань бол хэрүүгийн байцаан шийдэх хууль зааснаар, за олон улсын гэрээ конвенц зааснаар зөрчигдсөн эрхээ сэргийлэх, нөхөн төлбөр авах, шүүхэд хандах ийм эрхтэй байдаг. За энэ дагуу бол бид энэ тохиолдолд бол шүүхэд хандаж, төлөөлөл нэхэмжил гаргаж энэ эрхэнд зөрчигдсөн иргэнд бол тодорхой нөхөн төлбөр гаргуулахаар төлөөлөл нэхэмжил бичээд байгаа. За хүний эрхийн үндэсний комиссийн нэхэмжилд 12 сая төгрөг одоо улсаас гаргуулж энэ гохирсон эрхэнд зөрчигдсөн эмэгтэйд олгуулах юм шаардлага тавьсан шүүх, Баянгол дүүргийн шүүх энэ нэхэмжлийг хяман хэлэлцээ сая төгрөгийн гохирол гаргуулахар шийдвэрлсэн байна. За тухайн болсон явдал, эрхэн зөрчигдсөн байдал, тухайн эмэгтэйн биеийн эрүүл мэндийн байдал, сэтгэл санааны байдалд бол ус энэ гохирлын хэмжээ дэргээр нийцэж чадсангүй гэж өнөрхийн үндэсний комисс үзэж байгаа. За болсон үйл явдлаас үзэхэд бол энэ сая төгрөгийн гохирол гэдэг бол бас арай багадсан ийм шийдвэр боллоо гэсэн бодолтой байгаа. За өнөрхийн үндэсний комисс шүүхийн шийдвэрийг хүлээж аваад шийдвэр заасан үндэслүүдийг судалж үзээд нийслэлийн шүүхэд давуу заалдах ийм төлөвлөгөөтэй байна. Хүний эрхийн үндэсний комисс нийт 231 гомдол хүлээж авснаас 215 гомдлыг хянан шийдвэрлсэн байна.